зүрх хавартаа нэг дурладаг, цэцэг хавартаа нэг дэлгэрдэг гэж нэг үг байдаг штэ. Эмэгтэй хүнийхээ хувьд ч гэдэм үү ер нь ингээд хаварт хэр гэгэлцдэг бай та. Ногоон гэдэг өнгө гэдэг бол ер нь хүнийг их тайван байлгадаг өнгө гэж ярьдаг. Тэр үднээсээ ч гэдэг юм уу зуныхаа улиралд илүү их дуртай. Тэгээ харин сүүлийн үед дандаа нэг эсрэг талын дөр ирэх гээд байна уу гэж бодогдоод байгаа шүү дээ. Та ер нь амьдрал дээр тэгвэл хэр сахилгагүй вэ? Би ч гэхгүй л дээ бид нар бүгдэнд нь л одоо залуучууд эргүүлж гүйж тийм ээ орой цэцэг барьсан зогсогч гэдэг юм уу тийм байдаг байсан. Тэгээ залуу байхад айлгүй шүү дээ. Айлгуутаа та нараа та нарт харуулах маруулах ч гэдэг юм уу тиймэрхүү юм байсан. Хэр сэтгэлээр ундаг вэ? Унахаараас навсан шүү дээ. Газар доогроо. Тэгээ хоёул ч гахаад ижсэн шүү дээ. Тэгээ гахаад ижээгээд үлдсэн хоол нөгөө гахаантаа өгдөг. Тэгээ бас нэр өгсөн. Хой цолмон цэцгээ сумья нааш хүрээд ир боо хоолоо идэгээл. Тэгээд нөгөө хоолоо ингээд асгаж өгөө нөгөө гахаа идчихнэ. Яаж бие ингэж гоё пропорцтой хадгалж авд юм бэ? Энэ одоо нэг нууц л байна. Баярлаа. Тэгээд яг нууц гэгч юу ах вэ? Ерөнхийдөө бол би гэхдээ хоолоор ерөөсө хордоггүй, хоолоор турыг гэж ерөөсө боддоггүй. Миний ээж сайхан ээж мяндас зөөлөн уян ээж